За, сайн байцгаана уу? Мөнхийн зун тэжээл брэндээс та бүхэндээ мэндчилж байна. За, 4 5 сар амарлаа. Өнөөдөр 2025 оны 11-р сарын 08-ны өдрөө. За, та бүхэнд хандах гол шалтгаан бол одоо ингээд өвөл цаг болох гэж байна. Одоо 12 хоногийн дараа өвлийн эхэн сарын шинийг ингээд сахиулаад ингээд өвөл болж байгаа учраас та бүхэн мөнхийн зун тэжээл буюу Улаанбуудаа соёолжоо одоо тариалахад тус тэхэн болох үүднээс зарим хөдөө орон нутагт интернет хүрэлцдэггүй, сүлжээ байдаггүй тэр шалтгаан байгаа учраас та бүхэндээ нэгэн багцыг одоо мөнхийн зун тэжээлээс худалдааны багц гаргаж байгаа. За, тэр багцад юу байгаа гэхтэн зэрэг энэ ийм мөнхийн зун тэжээл ингээд тариалах ийм хөтөч ном байгаа. За, энэ хөтөч ном бол ер нь бол манайх тэр нөгөө мөнхийн зун тэжээл гээ пэйж хуудсан дээрээ тавьсан юмнуудаа гол гол юмнуудаа энд ингэж тавьсан байгаа шүү. За, тэгээ сүлжээтэй үедээ болохоор юу яаж бас болно. Энэ ингээ арынх нь хуудсан дээр нь одоо энэ хичээлүүд ингээ цуврал хичээлүүд ингээд юунууд байгаа. Ингээ холбоосууд байгаа. Энэ ингээ холбоосуудаар ингээ та бүхэн ороод бас мэдэх юмнуудаа бичлэгээр ингээ үзэж харах бүрэн юм боломжтой. Ингээ мөнхийн зун тэжээлийг тариалах хөтөч ном гэдэг энэ ном гаргаж байгаа. За, тэр багцад бол тэр ном маань орж байгаа. Мөн одоо энэ температур хэмжигч, энэ чийгшил температураа хэмжинэ. Гол одоо нөгөө тариалах гол юм чинь л одоо тухайн тэр тасалгааны хэм, гэрэлтүүлэг, чийгшил, дулааны хэм одоо яг ингээ нэг түвшин тэр гурвуулаа нэг түвшинд ингээ байх юм бол та бүхэн бол 8-аас 10 хоногт одоо мөнхийн зун тэжээл барьж юугаа ногоо тэжээлээ бол хураагаад авах яг зуны ногоогоо бол яг одоо энэ зураг дээр байгаа шиг хураагаад авах бүрэн боломжтой. Энэ бол одоо манайхаас тарьсан тариалтын одоо зураг байна. За, тэрэнд одоо эдгээр ингээд дагалдаж байгаа тэр өмнөндөө мөн адилхан ийм паднуус бас хоёр ширхэг бас дагалдаж байгаа ийм зузаан ийм паднуус байгаа. Энэ 40 60 хэмжээтэй. Манайх бол угаасаа яг ийм 1000 гаруй паднуусаар одоо тариалтаа эхэлдэг. Яагаад бол яг нэг ийм юугаар нэг хэмжээгээр тариалдаг учраас мөн адилхан энийгээ гаргахдаа нэг савндаа вакуумдаж савладаг учраас яг ийм тусгай яг ийм хэмжээгийн энэ нь бол тариалахад ч гэсэн энд тохируулсан хөтөч ном байгаа шүү гэдгийг та бол. За, мөн одоо энэ жилийн одоо шинэ ургацын Улаанбуудай бас байгаа. 10 хилээрээ байгаа бах. За, тэгээ мөн бас тэрэнд нь бас нөгөө юу байгаа. 2 тонн усанд найруулах одоо боломжтой тийм гүмэн гээд нүүрснээс гаргаж авсан нөгөө бордоо байгаа. Тэр бордоо бол бас тэр багцын үнэнд ингээ 150 мянган төгрөгөөр ингээ багц гаргаж байгаа. Хүргэлт нь үнэгүй байгаа шүү. Тэгээ та бүхэн бол одоо Улаанбаатар хотын хаанаас ч гэсэн одоо хүргээд өгчихнө. А хөдөө орон нутагт авах гэж байгаа бол одоо бид нар өөмрөөс одоо карго машинуудад бол тавьж өгөөд та бүхэн каргогоо тэндээ төлөөд багцыг авах боломжтой байгаа шүү. За, тэгээ та бүхний одоо өвлийн улиралд, хаврын тарчиг улиралд одоо зуны ногоогоо идэж ургац ариун байхыг хүсэн ерөөж байна. Та бүхэндээ баярлалаа. Анхаарал тавьсанд.